түүний өмнө баян зүрхчүүддээ бас ихтгэл хүлээл гэж одоо дахин сонгосонд амн одоо Монгол ардын намыг одоо ихтгэл хүлээл гэж ингэж сонгосон нийт сонгогчид Монголын ард түмэндээ бас талархаж байгаагаа илэрхийлье. Тэгэхээр энэ ялтын одоо энэ амжилтын ихэнх хэсгийг одоо манай Монгол улсын ерөнхий сайдын одоо хэрэгжүүлж байсан засгийн газрын зөв бодлого эхлүүлсэн ажил хийсэн ажил цаашид хийх гэж байгаа ажлыг бас ард түмэн маань үнэлж бүр цаашлбал бас Монгол ардын намын даргын хувьд одоо хөрсөвт дарга маань энийг бас зөв удирдах явсны одоо үндсээ гэж бас үзэж байна. Тийм учраас энэ одоо өнгөрсөн хугацаанд манай 7 дахь парламент Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж одоо энэ хүрээнд одоо 02 дугаар тогтоолыг баталсан байгаа. Энэ хүрээнд бас 40 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулах одоо шинжилсэн найруулга хийх маш том одоо хариуцлагыг энэ удаагийн парламентаас үүрж байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа одоо өнөөдөр одоо баталсан үндсэн хуультай холбогдуулж баталсан засгийн газрын нэмэлт өөрчлөлт Монгол улсын их хурлын тухай хуульд оруулсан одоо нэмэлт өөрчлөлт байгаа. Мөн одоо Монгол улсын хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль мөн одоо алсын хараа 2050 гэдэг эднэрийг баталсан байгаа. Тэгэхээр гэхдээ бид нарт одоо цаашдаа 37 хуулийг батлах ийм одоо түүхэн үүрэг оногдож байгаа. Тэгээ энэ цаг үед бол бас хууль батлах батхын одоо хуулаа одоо яг энэ үндсэн хуультай зохицуулж батлахын хажуугаар энэ дэлхийн дахны энэ эдийн засгийн хямрал болоод экспорт болон төсвийн энэ хэмжээний алдагдал эх онд одоо төлөгдөх энэ бондуудын төлбөр гэдэг энэ маш том сорилтууд энэ удаагийн улсын их хурл болоод одоо засгийн газрын өмнө бас оногдож байгаа. Тиймээс бидэнд бол одоо эхэлснээ гүйцээх, алдснаа засах энэ одоо улс орныхоо хөгжлийн төлөө нам харгалзахгүйгээр ялангуяа бас ногоо хөгжлийн төлөө одоо иргэдийнхээ эрүүл аюулгүй орчныг одоо бүрдүүлэхийн төлөө бас манай энэ улсын их хурл засгийн газар одоо илүү их нэгдэж ажиллана гэдэгт бас итгэж байна. Ингээд бас Монгол улсын одоо ерөнхий сайд хүрсөхийг одоо бас дэмжиж байгаагаа илэрхийлье. Ийм одоо хүнд хэцүү цаг үед бас томилогдож байгаа энэ хариуцлагатай ажилтнаас амжилт хүсье. Баярлалаа. Одоо ихэнх